Миний болон эмэгтэй хүн болгоны хэрэглэх дуртай Францын алдарт Luminarc брэнд маань агуулгах чөлөөлөх 40% хямдрал зарлаж байна. Luminarc брэнд маань kitchen ward-ын бүх салбараар худалдаалагдаж байгаа. Нарны зам дагуу, Сарул маркет, Ярмагт, Food City худалдааны төвд А нэрэтийн хүүгүү, урдчилгаагүй, шимтгэлгүй Pocket Store Pay application-ыг авч болно. Эрүүл галтгоо, эрүүл гэр бүл. Захиалгын дугаар 7766 7755.